Монгол телевизийн бүтээл. Өвөр мэт сонирхолтой, зураач мэрэгчлээ ганц би бүсгүй ундрам. Түүний төлөө өнөөдөр тис 3 өөр залуу хүч өрсөлдөх болно. Цэгүүл ихний өрсөлдөгч залуу шалгуурт нийцэх болов. Ингээд өөрийн хөгжүүлхийг илүү дүүцдэг залуу хамгийн дуртай спорт чинь юу вэ? Би гимнастикаар хичээлдэг байсан. Ингээд худалдаа авалт эхэллээ. Тэдэнд 30 минут 250 мянган төгрөг байгаа. Хугацаа болон мөнгөндөө тааруулж иж бүрэн хувцас авах ёстой. Хэрхэн? Эмхтэн хүнд хувцас сонгож өгч байсан уу? Сонгочээсэн. Хэдэн дуудаа сонгочээсэн. 30 найз гэх юм уу одоо болон дэрэн сонгож өгчээсэн. Окей, ваа. Энийг түр ингэ байлгасч болох уу? Явц цагаар дээр тий. Хөөх юм байна. Зогч нь. Би чамаг ажилд авлаа. Чи үнэхээр найдвартай харагдаж байна. Найдвартай. Онцгой бүтээлийг ойрхоос